Тэгэхээр хүний эрхийн үндэсний комиссийнханд бол би бас баярлалаа гэж хэлмээр байна. Үнэхээр энэ удаагийн дүгнэлт бол маш сайн бичигдсэн байна. Нийт 400 гаруй хуудастай 7 бүлэг ийм зүйл байна. Тэгэхээр өнөөдөр одоо би цаг бага бүгдийг ярих амжихгүй учраас 7 бүлэг зүйл тус бүр дээр би 44 саналыг бэлдсэн байгаа. Энийг би бичгээр хүний эрхийн үндэсний комисс хөргүүлнэ. Энэ бол жишээлхэд халдшгүй чөлөөт байх эрхийн талаар, иргэний оролцооны эрх зүйн талаар, хөдөлмөрлөх эрхийн асуудлаар, хүүхдийн эрх, ахмад насны эрх, хүний эрх хамгаалал гэдэг ингээд 7 зүйлээр бичсэн. За би нэг зүйл дээр одоо маш эмзэглэж байна. Өнөөдөр энэ илтгэлээс харахад ер нь энэ цөөхөн монголчуудыг арай дэндүү ялалж байна. Юм л бол ачааш шүнэ. Би чухал юм ярих гэсэн. Энэ цөөхөн монголчуудыг арай дэндүү ялалж байна. Яллан гэн шийтгэн гэн шорондож хамгийн хүний эрх зөрчиж байгаа засгийн газар гэж би хэлмээр байна. Өнөөдөр 3.3 сая хүмүүсээ та нар хуваагаад үз. 200 мянган гадаадад хөгжлийн бэрхшээлтэйгээс хүүхдээ хасаад инхэр цаана хитгэн монголчууд үлдчихэж байгаа байхгүй. Энэ хитгэн монголчуудад цагдаа 700, шийдвэр шүүхийн шийдвэрт 3300, шүүгч 500, прокурор 500, өмгөөлөгчгээр ингээд энэ цөөхөн монголчуудад өсто 100 яман 60 ухна гэчээр ийм том бүрэлдэхүүнээр ажилчаад хүний эрхийг л зөрчиж ш та нар. Хуучин талбай дээр хүмүүс үгээ хэлээд үзэл бодлоо илэрхийлэхэд ингэж их шийтгэл авч ясан удаа байхгүй. Та нар ковидизмаар далимдуулаад 3 жил ард түмний амыг хамгичаад одоо сонгуулиудаа ялчаад одоо эргээд тэрийгэ дахиад улам бүр лавшруулж байна. Бүр арай даварч байна. Яагаад энэ залуучуудыг үгээ хэлснийхэн төлөө бүх хүнд яагаад цахим гав зүгэд байгаа? Одоо Facebook дээр лайк дарсныхэн төлөө дарган дуудаж арга хэмжээ авж байна. Бид нар ийм нийгмийг байгуулахыг хүсээгөө. Өнөөдөр ерөнхий сайд нь засгийн газрын гишүүд нь АТ-ийн гараад шууд ард түмнийг ялалж байна. Энийн чинь дагуу Facebook-оор сошиалор сэвэгдээд өнөөдөр шүүх шууд нөлөөнд автж байна. 37 онд хүртэл яг ийм технологи явж исэн байхгүй юу? Тийм учраас энэ хүний эрх зөрчдөг асуудал чинь хэрэгс хитэрж байна шүү гэдэг би хатуу хэлмээр байна. Өнөөдөр нэгдсэн үндэсний байгууллагын шинжээчд ирээд 99% шүүхэн шийдвэргүй баривчлаад байна гэхэд чухамхүү тийм байхгүй гэсэн өнөөдөр илтгэлд гарч штэ. Илтгэлд гарахтаа хүний эрхийн үндэсний комиссийнхан маш олон кейс дээр нарийн судалгаа хийгээд гаргаад ирсэн байна. 60% нь ямар ч одоо шаардлагагүй баривчлагаа байсан байна гэж. Та нарын цөөхөн монголчуудын 60% ягаад ингэ шаардлагагүй баривчлаад байгаа? 5 хүний 4-ийн ямар ч гин буруугүй байсан байна гэж шүүх шийдэг гаргаж байна. Энэ хооронд чинь энэ 5 хүн чинь тэр 461 хичнээ сараар тарчилж байна. Ямар ч байцаалт авдгүй шүүх хурал нь хизээ болох нь мэддэхгүй ингэж монгол хүний эрхийг зөрчихө болоо. Бид нар маш цөөхүлээ. Тэм учраас энэ дээр одоо тэр яаралтай хүний эрхийн хуулиудаа оруулж ир. Тэр бүрдөрж гишүүний гэмт хэрэгс урдсан сэргийлэх хуулийг яагаад одоолтол батлахгүй байгаа? Тэр хууль ороод ирсэн бол эний чинь нилээд хэсгийн шийдэх байсан. Яагаад жижүүрийн шүүхийн асуудлыг та нар одоолтол батлахгүй байгаа? Тэм учраас өнөөдөр хүний эрхийн үндэсний комиссийн илтгэл дурддагдж ш. 73% нь шүүх мтэгүү байхад энэ барилцлагаанууд яваад байна гэж. Энд чи одоо бас арай дэндэж байгаа юм шүү. Яг 7% байж болно, 10% байж болно. Гэтэл чи 73% шүүх мтэгүү байхад ингэж ийм барилцлага хийж болохгүй. За тийм учраас энэ дээр одоо сайн ажилцгаа гэж хэлмээр байна. За төрийн албан хаагчийн хүний эрхийг бол бас дэндүү зөрчиж байна. За. Комс хэрэглэх юм. За энэ хөл тгш 84 Батцвгийн хөлд. Хүний эрхийн үндэсний комисс нэгдсэн үндэсний байгууллагын ажлын хэсгийн урсан дүгнэлтэд холбогдуулаад 99-98 гэдэг хувийг ер нь хуульд заасан энэ баримтлагын арга хэмжээ хуулийнхаа дагуу явсан эсэх тал дээр бол хяналт шинжилгээ хийсэн. Тэгээд 461-р анги дээр 864 кейс дээр аваад үзэхэд өнөөдөр хууль тогтоомжид заасан баримтлах ажиллагаа шүүхэн хяналтандаар явагдана гэдэг энэ заалт бол нийтдээ
бидний судалгааны дүнгээр 73% нь бол сүүхэн хяналтанд одоо орохгүй байгааг бол одоо хүний эрхийн зөрчлөө гэж ингэж үзсэн. Ягаад вэ гэхээр хуульд бол яг наривчлсан процессыг нарийн заачаад байхад энэ процессороо явагдахгүй байгааг бол залруулах шаардлагатай гэж ингэж дүгнэж байгаа. За энэний бол шалтгаан нь бол хэд хэдэн зүйлтэй холбоотой юм байлээ. Нэгдүгээрт тэр жижүүрийн шүүх байдгүй. За шүүх өөрөө бие дааж шүүхснэрийг жижүүрт оруулах хууль эрх зүйн орчин нь бол тодорхойгүй юм байна лээ. Хоёрдугаарт тэр мөрдөгчийн тогтоолыг прокурор шүүх рүү хөргүүлэх гэхээр тэрийг хүлээж авдаг хяндаг одоо тогтолцоо бүрэн байхгүй байгаа учраас прокурор бол тэрийг бол дотооддоо шийдвэрлэдэг ийм асуудлууд гарч ирээд байгаа учраас энийг бол олон улсын гэрээ конвенцэд нийцүүлэн шүүхийн энэ зөвшөөрлөгөө баримтлах ажиллагааг холбогдох хууль тогтоомжийн бол засах шаардлагатай гэсэн энэ дүгнэлтэнд бол хүрсэн. За цаашлаад бол олон улсын энэ хууль тогтоомжуудыг судлаад байхад ер нь бол энэ шүүхийн зөвшөөрлөгөө гэдэг нэр томьёог бол дэлхийн улс орнууд бол хэрэгэлдэггүй байлээ. Тэгэхээр энэ нэр томьёотой холбоотойгоор бол бас гадны улсын шинжээчнэр бол шууд одоо хүний эрхийг зөрчсөн хуулийг бол хуульчилсан байна гэдэг агуулгаараас дүгнсэн байж болцшгүй байгаа. Тэгэхээр энэ бол хойшлуулшгүй тохиолдол баривчлах, яаралтай тохиолдол баривчлах, нөхөж одоо шийдвэр авах болцолтойгоор баривчлах гэдэг энэ нэр томьёонууд дээр бас бид нэр эргэж харахгүй бол энэ нэр томьёо бол шууд үндсэн хуулийнхаа бас зарим үзэл санаатай бол зөрчилдсөн байх болцшгүй ийм байдлыг үүсгэж байгаа. За тодруулъя одон дээр гүшүүний 1 минут. Энэ жагсаалт цуглаа хийсэн үзэл бодлоо илэрхийлсний төлөө одоо маш олон залуучууд ял авч байгаа. Тэгэхээр энэ дээр хүний эрхийн үндэсний комисс дээр одоо энэ гомдлыг ер нь хүний эрхийн үндэсний комисс яг юу гэж үзэж байгаа вэ? За дээрэс нь энэ хоёр дарга бид танд шаардлага хөргүүлсэн байгаа Ганнибал Гшүмбт хоёр дараа 7 хоногт хүний эрхийн дэд дараагаа хуралдуулаа. Ингиж одоо юмыг хавтгааруулж болохгүй. Үг үзэл бодлоо илэрхийлсэн хүмүүсийг ингэж толгой дараалан шийтгэж болохгүй. Энэ дээр хүний эрхийн үндэсний комиссийн одоо маш сайн бэлтгэж ирж одоо хүмүүсийн асуултанд хариулах хэрэгтэй. За саяын сүүлийн асуултыг хариултыг. За 86 Нарантүв. За тэгэхээр тайван хурамчлах эрхчлөөний хэрэгжилтийн талаар хэсэгт бол энэ эрхцүүн зохицуулалтыг яаж сайжруулах юм бэ гэдэг бид нар энэ удаагийн ихтгэл бол илүү шийдэл рүү чиглэсэн чагсаалт цуглаан хийх журмын тухай хуулийг шинчилэн найруулах шаардлагатай 11 чиглэлийн асуудлыг бид одоо тодорхойлж тусбарт нь тайлбарласан юм аа. Тэгэхээр ер нь бол өнгөрсөн хугацаанд ялангуяа COVID-19 цар тахлаас хойш иргэд үзэл бодлоо илэрхийлэх, тайван хурамчлах энэ нэрмэлцлэл бол их нэмэгдсэн. Энтэй холбоотойгоор одоо чагсаалт цуглааныг албатан тараадаг, албатан тараагагүй байсан ч ямар нэгэн байдлаар одоо шууд бус аргаар хисэн боогдуулдаг. Тэгээд жагсаж цуглах тэр ирмэлцлийг мохоох зорилготой гэхүү одоо үр дагавар үүсгэсэн ийм арга хэмжээ авж байгаа тохиолдол хүний эрхийн үндэсний комисс цөөнгөө бүртгэгдсэн бөгөөд энэ эрхцүүн зохицуултыг санал болгохдоо өнгөрсөн 2 жил. За 86 гүцэг хариулж. Өнгөрсөн 2 жилд болж өнгөрсөн чагсаалт цуглаанд хийсэн комиссийн дүгнэлтийг танилцуулсан байгаа. Тэгэхээр чагсаж цугласан хүмүүст эрүү зөрчлийн хэрэг үүсгэмэгц хүний эрхийн үндэсний комисс болвол тэр хэрэгтэй холбоотой асуудлыг болвол хянах ийм боломж бололцоо байхгүй. Гэхдээ системийн хувьд ер нь одоо үзэл бодлоо илэрхийлсэн хүмүүстэй холбоотой эрүү зөрчлийн хэрэг яаж шийдэгдэж байна вэ гэдэг том зургаар нь дүн шинжилгээ хийж бид энэ болоод байгаа үйл явцын мөн чанар нь юу юм бэ гэдэг дээр бол дүгнэлт хийж энэ ихтгэлд оруулсан байгаа. За 83 дондов. Санчруугийн дондов. За одон төвийн гишүүний хариултанд нэмэлт хий. За хүний эрхийн хамгаалагчтай холбоотой хэвлэл мэдээллийн хэрэгсэл гарч ивэ. Мэдээлэлд хийсэн мониторингийг бид хийсэн. За тэгээ энэний тайлан гарахтаа бол үгээ хэлж үзэл бодлоо илэрхийлсэн суурь эрхээ хэрэгжүүлсний төлөө цагдаа хорих
Тасан сэргийлэх арга хэмжээний хамгийн дээд хэлбэрийг хэрэглэх за мөн ялын дээд хэмжээ бол хорь халыг өндрөөр онгодуулж байгаа явдал бол хүний эрхийн монголчуудын хүний эрхийн байдлыг дордуулж байна гэсэн энэ дүгнэлтийг бол хүний эрхийн үндэсний комисс хийж байгаа. За үүнд бол тусгаар тогтнолын хөдөлгөөн нийт залуучууд за мөн цэнхэр үст цэрэн долоор за мөн үгээ хэлж үзлөдлөө илэрхийлсний төлөө надыг барьж авч хорлоо гэсэн энэ удаа дараагийн гомдлуудын мөрөөр бид цагдаа хорих ангид очиж бичлэн очиж нөхцөл байдлуудтай танилцж үзсэн. За энд бол үнэхээр суурь эрхээ хэрэгжүүлсэн тэд бол хүний эрхийн хамгаалагчдын эрх зүйн байдлын тухай хуулиар ямар нэгэн хүч хэрэглээгүй, ямар нэгэн одоо хин нэг нэг занл хийлээгүй, хин нэг нэг гүтгээгүй, доромжлоогүй энэ за энэ 83 дундаг үүсэг харуулж. За уужгар микрофон одох 83. Хариуцлага оногдуулж байгаа нь бас хууль бус байна гэсэн ийм дүгнэлт хийсэн. За мөн зөрчлийн тухай хуулийн 5-20-т бол хүний эрхийн хамгаалагчийн эрх зөрчигдсэн тохиолдолд зөрчлийн хэрэг үүсгээд шалгах тухай зохицуулсан боловч зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд энийг хэрэгэ харьяалыг тодорхой заагаагүй байгаа нь энэ зөрчил хамрагдаж байгаа хүмүүст хариуцлага тооцох боломжийг алдагдуулж байна. Тийм учраас зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд өөрчлөлт оруулах нэмэлт хийх шаардлагатай байна гэсэн ийм саналыг оруулж байна. За 84-ийн хуульд зөвгийн их хөлт. За энэ саяын үзэл бодлоо илэрхийлсний төлөө одоо хорих хаал оногдуулаад байна гэдэг ийм ойлголт л яг нийгэмд яваад байгаа. Тэгээ энэ юутай холбоотой юм бэ гэхээр ер нь бол үзэл бодлоо илэрхийлэл жагсаалт цуглаан хийгээд худал мэдээлэл тарах гэдэг нэг зүйл ангиар хэрэг үүсчихэж байгаа юм. Тэгээ энэ зүйл анги нь бол ямар нэгэн хорих ял байхгүй байгаа нэг талаасаа. А нөгөө талаасаа энэ хэрэг үүсгэчнгүүтээ ямар нэгэн тийм нэг тасан сэргийлэх арга хэмжээ авчиж байгаа. Тэгээ тэр тасан сэргийлэх арга хэмжээг зөрчхөөр цагдаа орчдөг ийм одоо асуудал яг хуулийн дээр бол үүсэж байгаа юм. Тэгэхээр энэ нь бол олон нийтийн дунд бол нөгөө үзэл бодлоо илэрхийлсний төлөө хориод байна гэдэг шууд энэ агуулга руу орж дүгнэгдэд байгаа учраас нөө манай цагдан хорих үндэслэл маань бол бүх төрлийн гэмт хэрэг дээр цагдаа орж болохоор хуульцсантай холбоотойгоор ийм байдлууд бол үүсчихэж байгаа. Тэгэхээр сүүлд гарсан хэд хэдэн кейсүүд бол яг л ийм байгаа. Эхлээд дууддаг, хувийн баталгаа авдаг. За, дулан дуржийн за, нэг л хариулт байхгүй лээ. За, дулан дуржийн тогтох сөрөг шүү.